сайн бацхан хүүхдүүдээ өнөөдрийн биологийн хичээлээр цөмөрөө шээ сүсэх үйл явцыг наривчлан судалцгаая. За бидний хичээлийн суралцгын зорилт маань ультра фильтрац болон сонгомлоор эргэн шимэгдэх үйл явцаар нефронд шээ сүсэх үйл явцыг тодорхойлох нь. За шээ сүсэх үйл явц маань хоёр үе шаттай явагддаг байх нь. Нэгдүгээрт нь ультра фильтрац буюу бичил шүүгдэлт. За энэ үед ус, глюкоз, амин хүчил, шээг, эрдэс ион зэрэг жижиг молекулууд цус нас, Bowman-ийн капсул руу шүүгддэг байх нь. Хоёрдугаарт нь сонгомлоор эргэн шимэгдэлт. Энэ үед бичил шүүгдэлтийн шингэнээс эсэд шаардлагатай бодисууд эргэн шимэгднэ. За энэ багш нь харуулж байна. Тэгэхээр бидний шээс үүсэх үйл явц маань хоёр үе шаттай гэсэн тийм ээ. Эхнийх нь бичил шүүгдэлт, дараагийнх нь эргэн шимэгдэлт. А энэ хоёр процесс явагдсны үр дүнд бидний шээс биес одоо бөөрөнд үүсээд ялгарн гардаг байх нэ. За бичил шүүгдэлтийн тухай наривчлан үздцгээе. Тэгэхээр бичил шүүгдэлт явагдахад бөөрийн түүдгэнцрээр урсах цус маань хялгасан судасны эндотел, суур мембран, подоцит буюу хөл ис гэсэн гурван давхраагаар шүүгдэн Bowman-ийн капсулын хоолойд орж ирдэг. Энэ үйл явцыг бид бичил шүүгдэлт гэж нэрлэдэг байна. За энэ багш нь саяны нэрлсэн гурван давхрааг зургаар үзүүлсэн байгаа тийм ээ. Тэгэхээр хамгийн ихний дотоод давхраа бол одоо түүдгэнцрийн хялгасан судасны эндотелийн давхраа. Тэгэхээр энэ эндотелийн давхраа маань бусад хялгасан судастай харьцуулах юм бол илүү олон тооны нүх сүвтэй байдаг. Бөөрийн хялгасан судасных. А хоёрдугаар нь бол суур мембраныг энэ цэнхэр өнгөөр үзүүлсэн байна. А энэ нь олон гликопротеин болон коллагений ургаас тогтсон юм давхраа байдаг. А гурав дахь давхраа нь бол Bowman-ийн капсулын эпител эсийн давхраа юм аа. Тэгэхээр энэ давхраа маань одоо энэ зурган дээр илүү наривчлан харагдана. Подоцит эс маань бол нэм олон тооны хөл унжлаг хэлбэрийн зүйлтэй. Энд зурган дээр заасан байна тийм ээ. Тэгэхээр энэ хөллүүдийн завсраар юу үүсдэг вэ гэхээр ийм зайнууд үүсдэг гэсэн үг. Аа хялгасан судасны эндотелийн давхраа маань бол илүү олон нүх сүвтэй гэсэн тийм ээ. Аа тэгээ голд нь байгаа давхраа маань болохоор суур мембран байх нь. За хэрвээ энэ түүдгэнцрийн хялгасан судасыг электрон микроскопоор томруулан харах юм бол ийм хэлбэртэй харагддаг байх нь. Та бүхэн харагдаж байна тийм ээ. Яг тийм хөлттэй эсвэл ингээд хялгасан судасн дээр наалдаад байрлчихсан юм шиг харагддаг байх нэ. За бичил шүүгдэлт маань яаж явагдах вэ гэхээр хялгасан судасны эндотел эсүүдийн нүхсүв, Bowman-ийн капсулын подоцит эсүүдийн хоорондын завсар харьцангуй том хэмжээтэй байсан тийм ээ. Сая зурган дээр харагдаж байсан. Тэгээд том хэмжээтэй учраас цусны сивингийн бага молекулт нэгдлүүд Bowman-ийн капсул руу хялбархан шүүгдэж ордог байх нь. За энэ багш нь харуулж байна тийм ээ. Тэгэхээр Bowman-ийн капсулын бүрхүүл байна. А тэгээ энэ бол түүдгэнцрийн хялгасан судас. Түүдгэнцрийн хялгасан суднаас усанд уусан бага молекулт нэгдэл маань шүүгдэж байна гэдгийг та бүхэн харж байгаа хэрэг тийм ээ. Энд бас адилхан харуулсан байна. Ингээд шүүгдэлт бол маш эрчимтэй явагддаг байх нэ. За харин бичил шүүгдэлд явагдахад суур мембран том хэмжээтэй молекулуудын хувьд гол шүүлтүр нь болдог. Бидний цусны сэвэнд байгаа уургийн молекулууд 70,000 түүнээс их молекул масстай байдаг. Тэгэхээр ийм том хэмжээний молекулууд бол одоо суур мембраны тэр эсээр нэвтрэн гарч чаддаггүй. Тэгэхээр түүдгэнцрийн судасд маань том уургийн молекулууд бол үлдэж хоцордог гэсэн үг. А мөн цусны улаан эс, цагаан эсүүдийн хэмжээ том байдаг гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр улаан цагаан эсүүд маань мөн түүдгэнцрийн цусандаа үлддэг байх нэ. За ингээд бичил шүүгдэлт явагдсанаар ямар бодисууд хэрхэн орсон байдг вэ гэдгийг багш нь энд хүснэгтээр харуулсан байна тийм ээ. Тэгэхээр цөмөрөө хүснэгтийг анхааралтай ажиглан харъя. За ингээ хүснэгтээр харахаар та бүхэн цусны сэвингийн концентрацт байсан ус, амин хүчил, глюкоз, шээг, шээсний хүчил, креатинин, эрдэс ионууд бол ерөнхийдөө түүдгэнцрээр шүүгдээд орчихсон байгааг харж байна. А харин нөгөө том молекулт нэгдэл болох уургийн молекул маань цусандаа бол үлдсэн байгаа гэдэг нь энэ хүснэгтээс харагдаж байгаа. Үүнийг дэлгэрүүлэн наривчлан харах юм бол одоо дугуй диаграмд илүү тодорхой харагдаж байна тийм ээ. Эхний дугуй диаграм бол цусны сэвингийн концентрацыг харуулж байна. Тэгэхээр цусны сэвингийн концентрацийн энэ хэсэг маань нөгөө уургийн молекулууд гэсэн үг. А харин түүдгэнцрээс шүүгдсэн шингэний концентрац дээр бол нөгөө уургийн молекулууд байхгүй, бусад жижиг молекулууд бүгд шүүгдэж орсон байна гэдг нь бол харагдаж байна.
За ингээд бичил шүүгдэлт явагдсанаар Баумайны капсулын хоолоо руу түүдгэнцрийн хялгасан судаснаас ус болон түүнд уусан бага молекулт нэгдлүүд шүүгдэн ордог байх нэ. За тэгвэл сая бид харсан тийм ээ энэ шүүгдэж байгаа шүүгдэлт маань их хурдтай явагдаж байна. Тэгэхээр түүдгэнцрээр урсах цуснаас Баумайны капсул руу бичил шүүгдэлт явагдах хурдыг түүдгэнцрийн шүүлтийн хурд гэж нэрлэдэг гинэ. Тэгэхээр түүдгэнцрийн шүүлтийн хурд 125 см куб минут байдаг гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол 1 минутанд 1 непроны одоо түүдгэнцэр лөө 125 см куб цус шүүгддэг. Бид өмнөх хичээл дээр ярилцсан байгаа тийм ээ. 1 бөөр маань 1 сая орчим непронтой гэж хэлсэн тийм ээ. Тэгэхээр 2 бөөрөнд маань 2 сая орчим непрон бий. А непрон болгонд 125 см куб цус шүүгдэж байдгаа гэвэл энэ шүүгдэл маань маш хурдтай явагддаг гэсэн үг байна тийм ээ. За тэгвэл ийм шүүлтийн хурдт нь юу нөлөөлдөг вэ гэдгийг одоо цөмөрөөр ярилцъя. Тэгэхээр шингэний шүүлт яагаад ийм хурдтай явагддаг юм бэ гэхээр түүдгэнцрээр урсах цусны сэвэн болон Баумайны капсулаар шүүгдсэн шингэний хооронд үүсэх усны потенциалын ялгаа нөлөөлдөг гинэ. Тэгэхээр бид өмнөх ангиудаа усны потенциалын тухай үздсэн байгаа. Тэгэхээр багш нь энд усны потенциалыг графикаар илэрхийлсэн байна. Ингээд харахаар бид юу гэж үздэг вэ гэхээр цэвэр усны потенциал хамгийн их буюу тэгтэй тэнцүү гэж үздэг тийм ээ. А хэрвээ усанд уусан бодисын хэмжээ нэмэгдэх юм бол тухайн усны потенциал буурдаг. А тэгээд усны потенциалын дагуу ус шилжихдээ потенциалын градиентийн дагуу зөөвөрлөгддөг. Өөрөөр хэлэх юм бол усны потенциал ихтэйгээс усны потенциал багатай хэсэг рүүгээ зөөвөрлөгддөг байгаа. А яг бидний тохиолдолд бөөрөөр шүүгдэлт явагдаж байгаа үед усны потенциал нөлөөлөх хоёр хүчин зүйлийг авч үзэх хэрэгтэй болдог байна. За нэгдүгээр нь усны потенциал маань даралтын нөлөөгөөр нэмэгддэг гинэ. А харин уусан бодисын хэмжээнээс хамаарат буурдаг байна. За апперент артериолын диаметр, эпперент артериолын диаметрээс илүү өргөн байдаг талаар бид өмнөх хичээл дээр ярилцсан байгаа. Тэгэхээр түүдгэнцрийн хялгасан судсанд орчирж байгаа цусны даралт маань үүний улмаас харьцангуй ихсдэг байна. Ингэхээр энэ даралтын нөлөөгөөр түүдгэнцрийн цусны сэвэнгийн усны потенциал Баумайны капсулд шимэгдэн орсон шингэний усны потенциалаас их болдог байна. А харин түүдгэнцрийн цусны сэвэнгийн уусан бодисын концентрац их байдаг. Өөрөөр хэлэх юм бол Баумайны капсул руу шүүгдэн орсон шингэнийхээс их байдаг. Яагаад вэ гэхээр нөгөө том молекулд уургийн молекулууд маань цусандаа үлдсэн байгаа тийм ээ. Ингэснээр яадаг вэ гэхээр түүдгэнцрийн усны потенциал Баумайны капсулын шүүгдсэн шингэнийхээс бага болчихдог. Энэ тохиолдолд хоёр өөр нөлөө үзүүлж байна тийм ээ. Ингээд үзэхээр концентрацийн нөлөөгөөр түүдгэнцрийн цусны сэвэнгийн усны потенциал бага болоод харин Баумайны капсулд шүүгдсэн шингэний усны потенциал их болчдөг. А гэтэл даралтын нөлөөгөөр түүдгэнцрийн цусны сэвэнгийн усны потенциал их болоод харин Баумайны капсулд шүүгдсэн шингэний усны потенциал бага болчдөг. А энэ тохиолдолд яадаг вэ гэхээр даралтын нөлөө маань концентрацийн нөлөөнөөс илүү нөлөөлдөг байх нь. Ингээд түүдгэнцрийн цусны сэвэнгийн усны потенциал их болсны улмаас бидний одоо бичил шүүгдэлт явагддаг гэсэн үг ээ. Түүнийг одоо багш нь харуулж байна тийм ээ. Энэ маань түүдгэнцрийн хялгасан судас байх нь. Түүдгэнцрийн хялгасан суднаас одоо даралтын нөлөөгөөр үүссэн усны потенциалын зөрүүний улмаас ус түүнд уусан жижиг молекулт нэгдлүүд бичил шүүгдэлтэнд орж Баумайны капсул руу ордог байх нэ. Бөөрөнд шээс ус хүл явцын дараагийн үе шат маань сонгомлоор эргэн шимэгдэлт байгаа. Тэгэхээр сонгомлоор эргэн шимэгдэлт маань түүдгэнцрээс шүүгдсэн бодисуудын ихэнх нь бие махбодод хэрэгтэй бодис байсан тийм ээ. Түрүүн бид хүснэгтэн дээр харсан. Тэгэхээр тийм хэрэгтэй бодис учраас непроны дараагийн хэсгүүдээр өнгөрөх явцдаа эргэн шимэгдэх зайлшгүй шаардлагатай. А тэгэхдээ тодорхой бодисууд л эргэн шимэгддэг учраас бид үүнийг юу гэж нэрлэдэг вэ гэхээр сонгомлоор эргэн шимэгдэх гэж нэрлэдэг байна. А хэрвээ энэ хэрэгтэй бодисууд маань непроны дараагийн хэсгүүдэд шүүгдэхгүй бол бие махбодод энерги алдагдал үүснэ гэсэн үг тийм ээ. Глюкоз, амин хүчил гэсэн хэрэгтэй бодисуудаа хэрвээ шээсээрээ гаргаад авах юм бол бидэнд энергийн алдагдал үүснэ гэсэн үг. Баумайны капсулаас цааш үргэлжлээд ойрын тахир сугнцар байдаг талаар өмнө нь багш нь заасан байгаа. Тэгэхээр бидний одоо эргэн сонгомлоор эргэн шимэгдэх процесс маань ойрын тахир сугнцарт ихэнх хэсэг нь явагддаг, гол хэсэг нь явагддаг гэсэн үг. А энэ ойрын тахир сугнцарт сонгомлоор эргэн шимэгдэлт явагдахад ойрын тахир сугнцрын
одоо бортхон эпителисүүд гол үрэхтэй байдаг байна. Бортхон эпителис маань өөрийн гүйтгэх үрэхтэйгээ холбоотойгоор онцлогоудтай болсон байна. Нэгдүгээр хамгийн түрүүнд бортхон эпителисүүд маань олон тооны микровилли буюу бичил цэлмэнгүүдтэй болсон байдаг. Энэ маань яах вэ гэхээр одоо бидний бусад эсүүдийн адилаар нөгөө гадаргуугийн талбайг ихсгэж өгнө. Гадаргуугийн талбай ихснэ гэдэг бол шимэгдэлт илүү хурдан явах боломж үүсгэнэ гэсэн үг. А хоёрдугаар энэ эсүүд маань хоорондоо ингээд нэгт наалдаж байрлсан байна гэсэн үг. Тэгэхээр яагаад вэ гэхээр ойрын тахир суган зэрэгт сонгомлоор эргэн шимэгдэх ёстой учраас хэрвээ энэ эсүүд маань өөр хоорондоо зайтай байрласан тохиолдолд нөгөө бодисууд маань одоо энэгээр бид хэрвээ одоо бомбиний капсул шүүгдсэн шингэн урсаж байна гэж төсөөлөх юм бол зай завсар байх юм бол нөгөө бодисууд маань шууд нэвтрээд орчих ёстой гэсэн үг. Тэгэхээр түүнээс сэргийлж эсүүд нь өөр хоорондоо ямар ч зай завсаргүй байрласан байдаг. Ийм тохиолдолд одоо шингэнээс бодис шимэгдхийн тулд заавал одоо энэ бортхон эсийн 1-2 гэсэн мембран бүрхүүлийг дамжих хэрэгтэй болно гэсэн үг. За дээр нэмээд энэ зураг дээр харагдаж байна. Бортхон эсүүд маш олон тооны митохондритэй байна. Тийм ээ. Тэгэхээр митохондри бол гипа үүсэх одоо энергийн төв. Тэгэхээр энэ сонгомлоор эргэн шимэгдэх үйл явцад гипа зайлшгүй шаарлагтай байдаг учраас бортхон эсүүд маань олон тооны митохондритэй болсон байдаг байна нэ. За хамгийн сүүлд энэ микровилинд бол маш олон тооны ко-транспорт уургууд байдаг. Энэ нь одоо бусад бодисуудыг зөөвөрлөхөд бас оролцдог байгаа. За та бүхэн энэ зургийг анхааралтай ажиглан хараарай. Тэгээд нэг дүгнэлт гаргаасаа гэж багш нь хүсэж байна. За та бүхэн харсан байх тийм ээ. Энд юу харагдаж байна вэ гэхээр нөгөө бидний яриад байгаа бөөрний бүтцийн үндсэн хэсэг болох нефрон харагдаж байна. А нефроны хэсэг болгон маань өөр өөр эсүүдээс тогтсон гэдгийг багш нь хараасаа гэж үзсэн. Тэгэхээр эсүүд нь өөр өөр байна гэдэг бол ямар дүгнэлтэнд хүрч болох вэ гэхээр эс маань тухайн эс эдийнхээ гүйтгэх үүрэгтэйгээ зохилдсон бүтцтэй байдаг гэдгийг бид 7-р ангиас хойш ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр өөр өөр эсүүдийн хэлбэр өөр өөр байна гэдэг бол нефроны бүтцийн хэсгүүд болгон дээр өөр өөр шимэгдэлт явагдах боломж үүсгэдэг гэсэн үг. За тэгэхээр ойрын тахир суганцар ба эперент артериолын тухай ярих хэрэгтэй болж байна. Тэгэхээр ихэнх ус, эрдэс ион, бусад бага молекулд нэгдлүүдээ алдсан маш бага хэмжээний сивэнттэй болсон эперент артериол маань ойрын тахир суганцрын бортхон эсийн суур мембрантай маш ойрхон байрладаг. Одоо энэ багшин зургаар харуулж байна. Энэ цинхэр өнгөтэйгээр зурагдсан хэсэг маань юу юм бэ гэхээр ойрын тахир суганцар. А тэгээд түүнийг маань нөгөө бомбиний капсулаас гарсан эперент артериолын хялгасан судас нягт хэрсэн байгаа гэдгийг харагдаж байна. Тэгэхээр яг энэ хэсэгт болвол энэ эперент артериолын хялгасан судас ойрын тахир суганцрын хооронд одоо бидний сонгомлоор эргэн шимэгдэх үйл явц явагддаг. Тэгэхээр багшин сонгомлоор эргэн шимэгдэх үйл явцын тухай самбар дээр та бүхэнд наривчлан тайлбарлаж өгье. Сонгомлоор эргэн шимэгдэх процесс яаж явагддаг талаар дүрслэн зурсан байгаа. Тэгэхээр та бүхэн энэ зургийг анхааралтай ажиглаарай. Ажиглахтаа юу харах вэ гэхээр энэ бол бидний нэг юу байна вэ гэхээр нөгөө бортхон эс мэн гэсэн үг. Ойрын тахир суганцрын маань бортхон эс байна. А энэ бортхон эсүүдийн одоо энэ байгаа хэсэг бол нөгөө бидний бомбины капсул шүүгдсэн шингэн маань урсаж яваа гэсэн үг. А харин энэ маань одоо бортхон эсийн суур мембран гэж нэрлэж байгаа. А энд бол багш нь одоо бидний нөгөө нэг улаан эсийн диаметртэй тэнцүү диаметртэй байдаг хялгасан судсыг зурсан байнамаа. За тэгэхээр одоо бортхон эсүүд маань сонгомл эргэн шимэгдэлтийг хэрхэн явуулдаг талаар багш нь тайлбарлая. За хамгийн эхлээд сонгомл эргэн шимэгдэлт маань калий натрийн шахуур гуургийн үйл ажиллагаагаар эхэлдэг байх нэ. Тэгэхээр калий натрийн шахуур гуург маань бортхон эсийн суур мембран дээр байрладаг байна. А тэгээд энэ шахуур гуург маань яадаг вэ гэхээр гипагийн энергийг ашиглаад одоо эргэдэг. Өөрөөр хэлэх юм бол энэ идэвхтэй зөөвөрлөлт явагддаг гэсэн үг. За тухайн тохиолдолд хамгийн эхлээд яадаг вэ гэхээр бортхон эсэд байгаа натрийн ионууд калий натрийн шахуур гуургаар гадагшлна. Гадагш зөөвөрлөгдөн. Натрий ион гадагш зөөвөрлөгдөхөд калий ион орж ирдэг байна. За ингээд нэг нь энд гараад ирсэн натри ион маань энэ хялгасан судсаар урсаж байгаа цус руу концентрацийн градиентийн дагуу шилжиж ордог. Яагаад вэ гэхээр энэ эперент артериолоор урсаж байгаа цус маань нөгөө натри ионоо хамгийн ихний бичил шүүгдэлтээр бомбины капсул руу алдсан байгаа. Тэгэхээр энэ натри ионы концентрац маш бага болчихсон байна. Тийм учраас концентрацийн градиентийн дагуу натри ион хялгасан судс руу ороод ирдэг гэсэн үг. За ингээд хялгасан судас руу натрий ион орж ирэхээр яах вэ гэхээр нөгөө бортхон эсэд байсан натрий ионы концентрац буурна.
А ингээд натрий ионы концентрац буурхад нөгөө бортхон эсийн дундуур урсаж байгаа шингэнд маань боумины капсул шүүгдсэн натрий ионы концентрац их байна. Тэгэхээр одоо дахиад натрий ионы концентрацийн градиентийн дагуу шилжилт явагддаг гэсэн үг. А энэ тохиолдолд натрий ион маань концентрацийн градиент концентрац ихтэйгээс багатаар шилжин өөрөлдөх юм бол идэвхгүй зөөвөрлөлтөөр шилждэг. Гэхдээ идэвхгүй зөөвөрлөлтөөр шилжихдээ ко-транспорт уургаар дамждаг гэсэн үг. Тэгэхээр ко-транспорт уур гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр нэг одоо бодисыг шилжүүлэх явцдаа өөр бодисын зөөвөрлөлтийг хийдэг ийм одоо зөөвөрлөгч уургийг бид ко-транспорт уур гэж нэрлэдэг байна. А бортхон эсийн энэ микровилин дээр бол глюкозын амин хүчлийн зэрэг олон төрлийн ко-транспорт уургууд байрладаг байна. За одоо ингээд концентрац ихтэй шүүгдсэн шингэнээс натрий ион ко-транспорт уургаар бортхон эс рүү шилжиж орно. А тэр үед натрий ионтой хамт глюкоз эсвэл амин хүчлийн молекулууд хамтдаа ороод ирдэг байна. А ингээд хамтдаа ороод ирэхээр бортхон эс маань өөрөө амид эс тийм ээ. Өөрт нь бол натрий, калий, глюкоз амин хүчлүүд бол байгаа. Ингэнгүүт яг байх гэхээр бортхон эс доторх глюкоз амин хүчлийн концентрац нэмэгдчихдэг. Одоо ингээд бортхон эсдэх глюкоз амин хүчлийн концентрац нэмэгдсэн тохиолдолд энэ маань бас концентрацийн градиентийн дагуу шилжих хэвээр болно. Яагаад вэ гэхээр хялгсан судсанд маань нөгөө боумины капсулд бичиж шимэгдэлтээр глюкоз амин хүчлийн алдсан учраас энд маань глюкоз амин хүчлийн концентрац бага, а харин бортхон эсэд глюкоз амин хүчлийн концентрац их байсан гэсэн үг. Тэгэхээр глюкоз амин хүчил маань концентрацийн градиентийн дагуу идэвхгүй зөөвөрлөлтөөр хялгсан судсанд ороод ирдэг. За мөн бортхон эсүүдийн завсар бол холоорын ионыг дамжуулдаг юм зөөвөрлөгч уургууд байдаг. Тэгэхээр энэ зөөвөрлөгч уургуудаар нөгөө шүүгдсэн шингэнээр урсаж байгаа холоорын ион маань бас концентрацийн градиентийн дагуу хялгсан судс руу ороод ирнэ. Ингээд хялгсан судсанд натрий холоорын ион, глюкоз амин хүчил буцаж эргэн шимэгдээд ороод ирсэн учраас одоо нөгөө хялгсан судсны маань одоо усны потенциал бага болчдөг. Уусан бодисын хэмжээ ихсэн учраас усны потенциал нь бага болчихно. Ингээд гэтэл энд байгаа нөгөө натрий ион, глюкоз амин хүчил холоорын ион алдсан шүүгдсэн шингэн маань усны потенциал ихтэй болчихно. Ингээд усны потенциал багатай энэ шүүгдсэн шингэнээс усны потенциал ихтэй хялгсан судс руу усны потенциалын градиентийн дагуу осмосоор шилжээд ороод ирдэг байна нэ. А мөн дээр нэмээд нэг сонирхолтой зүйл нь бол бидний нөгөө боумины капсул шүүгдсэн шээгний маань ихэнх хэсэг нь концентрацийн градиентийн дагуу буцаад хялгсан судсанд ороод ирдэг. Яагаад сонирхолтой гэж хэлж байна вэ гэхээр бидний одоо нөгөө шээс үүсэх үйл явцын маань хамгийн гол зорилго бол амин хүчил амин гүйцэхийн үр дүнд үүссэн шээгийг биеэс ялгаруулах хэвээр тийм ээ. А гэтэл нөгөө эхний шүүгдэл дээр шүүгдээд гарсан шээгийн молекул маань энэ сонгомол эргэн шимэгдэлтийн үед концентрацийн градиентийн дагуу хялгсан судсанд ороод ирдэг. Гэхдээ энэ маань дараагийн непроны бүтцийн хэсгүүдээр буцаж шүүгддэг байх нь. А яагаад ингэж орчдөг вэ гэхээр шээгийн молекул бол жижиг молекул байсан тийм ээ, бид өмнөх хичээлээр үзсэн. Тэгэхээр бага молекулт нэгдэл учраас концентрац ихтэйгээс багатай руу ингээд концентрацийн градиентийн дагуу зөөвөрлөгдчихдэг байх нэ. За ийм хүү ойрын тахир сугнцэр хоолойгоос бидний бие махбодод хэрэгтэй бодисууд эргэн одоо хялгсан судс руу орж байгааг бид юу гэж нэрлэдэг байх нь вэ гэхээр сонгомол эргэн шимэгдэл гэж нэрлэдэг байх нь. Тэгэхээр өмнөх хэсэгт багш нь ярьсан тийм ээ, бидний боумины капсулд бол шүүгдэлт маш эрчимтэй хурдан явагддаг. 1 минутанд ойролцоогоор 125 см³ шингэн шүүгдэж орж байдаг бол ойрын тахир сугнцраар өнгөрсний дараа энэ шингэний 64% буюу ойролцоогоор 80 см³ шингэн нь цаашаага дараагийн непроны хэсгүүд рүү шилждэг байх нэ. За энд багш нь саяны самбар дээр зурсан зургийн нэг хэсэг нь харагдаж байна тий. Тэгэхээр глюкоз амин хүчил хэрхэн зөөвөрлөлтийг бол зургаар илэрхийлэх юм бол ийм байдалтай харагддаг байх нь. За ингээд ойрын тахир сувгунцарт хэрхэн эргэн шимэгдэлт явагддаг вэ гэдгийг цөмөрөө энэ хөдөлгөөнд зургаас харцгаая. Тэгэхээр ойрын тахир сувгунцарт натрий холоорын ионууд, амин хүчил, глюкоз, ус, шээг зэрэг бодис сонгомлоор эргэн шимэгддэг байх нь. Харин азот агуулсан бусад хаягдл бүтээгдэхүүнүүд болох креатинин, шээсний хүчил зэрэг бодис нь бол буцаж сонгомлоор эргэн шимэгддэггүй байх нэ. За, саяны ярьсан
зүйлээ цөмөрөө график дээр илүү тодруулан харъя гэж бодож байна. Тэгэхээр одоо бол бид аль хэсгийг харах ёстой вэ? Гэрийн ойрын тахир сугунцарт явагдсан одоо иргэн шимэгдлийн тухай харна гэсэн үг. Тэгэхээр эндээс юу харагдаж байна вэ гэхээр ойрын тахир сугунцарт орж ирсэн шингэнээс глюкозийн молекул бол бүрэн шимэгддэг гэдгийг харж байна та бүхэн. Тэгэхээр эндээс хэрвээ бидний шээсээр ямар нэгэн глюкоз амин хүчил бол ялгарх ёсгүй гэсэн дүгнэлт хийнэ гэсэн үг. А хэрвээ бидний шээсэнд глюкоз амин хүчил ялгарч байгаа бол бидний ойрын тахир сугунцарт явагддаг иргэн шимэгдэлтэнд ямар нэгэн асуудал үүссэн байх магадлалтай гэсэн дүгнэлт хийж болно гэсэн үг. А дээр нэмээд одоо юу харагдаж байна вэ гэхээр натри ион маань иргэн шимэгдэж байсан тийм ээ энэ иргэн шимэгдэлтийг эхлүүлсэн хамгийн гол үүрэгтэй ион байсан. А мөн ус маань иргэн шимэгдэж байсан тийм ээ одоо 125 мл-ээс 80 мл хүртэл ботлоо багассан байгаа. А бас ярьсан багш нь тийм ээ нөгөө шээг маань бас иргэн шимэгдэж байсан гэдэг. А тэгээ энэс цааших дараагийн хэсгүүдийг бол дараагийн хичээлээр цөмөрөө үргэлжлүүлэн хэрхэн шээс ус хүл явц явагддаг талаар судлах болно. А тэгээд багш нь өнөөдрийн хичээлийг баттгах зорилгоор нэг гурван дасгал та бүхэнд тавьсан байгаа. За эхнийх нь бичил шүүгдэлд явагдхад оролцдог гурван давхрааг зураг дээр нэрлэнө. За та бүхэн хэрвээ өнөөдрийн хичээлийг ойлгосон бол энэ хэсгүүдийг нэрлэж чадах байхаа гэж багш нь бодож байна. За та бүхнийг яг энэ байдлаар нэрлсэн байх гэж бодож байна. Хялгасан цоцны эндотел, суур мембран, подоцитис байсан тийм ээ. Одоо бичил шүүгдэлд явагдахад хамгийн чухал үүрэгтэй гурван хэсэг маань байна. За ойрын тахир сугунцрын бортхон эпителисийн онцлогуудыг тоочноо гэх. Тэгэхээр энэ эс маань одоо эргэн шимэгдэлд явагдахад чухал үүрэгтэй байсан. Тэгэхээр та бүхэн онцлогуудын тооч бичээрэй. Тэгэхээр юу бичих байсан бэ? Гэхдээ бид микровилли, нягт байрласан, олон тооны митохондрита, ко-транспорт уургтай гэж бичих хэрэгтэй байж тийм ээ. За, 3 дугаар тасгал нь бичил шүүглэлт болон эргэн шимэгдэлтийн үр дүнг илэрхийлсэн зөв хувилбарыг сонгоно гэсэн нэг тест багш нь тавьсан байна. Та бүхэн уншиж байгаад зөв хариултыг нь олоорой. За зөв хариулт нь бол Б хариулт байсан байх нь тийм ээ. Бусад хариултнууд дээр бол нөгөө ялгарх ёсгүй, шимэгдэх ёсгүй бодисуудын нэр байгаа учраас та бүхнийг зөв хариултаа олж чадсан байх гэж бодож байна. За хүүхдүүдээ өнөөдрийн хичээл маань үгээр өндөрлөж байна. Шээс ус хүл явцыг дараагийн хичээлээр цөмөрөө үргэлжлүүлэн судлах болно. Баяртай хүүхдүүдээ.